Монгол улсын үндсэн хуулийн дорсон нэмэлт өөрчлөлтүүдийн нэг чухал хэсэг нь одоо энэ шүүхийн шинжилтэй холбоотой асуудал юм аа. Үндсэн хуулийн дорсон нэмэлт өөрчлөлтийн хүрээнд одоо энэ органик хуулиудад өөрчлөлт орж байна. Шүүхийн тухай хууль бол үнэхээр одоо Монгол улсын цаашдын хөгжил дэвшил, Монгол улс шүтрэх хэсэг тогтоохт бол үнэхээр их чухал ач холбогдолтой юм уудыг бид баталж байна л да. Хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь энэ шүүхийн хуулийн өөрчлөлтийг мэрэгжлийн байгууллагуудаас санал аваагүй. Мэдээллийн хэрэгслээр одоо тэр болгон мэдээлээгүй. Нийтийн сонсгол явуулах хэрэгтэй гэсэн ийм байр суурьтай гишүүдч байгаа одоо иргэдэж байна. Энд ямар хариулт өгөх вэ гэдэг асуулт нэгдүгээр асуулт байна. Хоёр дахь нь бол шүүхийн статистикаар эрүүгийн болон иргэний захиргааны болон анхан шатны дав заалдах шатны шүүхээр шийдвэрлэгдсэн гэргийн 50% нь дээд шүүхтэр өөрчлөгдөж байна. Энэ яагаад ингэж байна? Хуульчтайгаа холбоотой байна уу? Шүүгчтэйгээ холбоотой байна уу? Хуулиндаа байна уу? Хууль хэрэглэхэд одоо тийм бэрхшээл гарч байна уу? Захиргааны хэргийн шүүхийн одоо 25% нь дээд шүүхтэр бас өөрчлөгдсөн байна. Энд хариулт авъя. Яагаад ингэж байна? Дараагийн асуудал дээд шүүх 25 гишүүнтэй иргэний хэргийн 7 шүүгчтэр маш их одоо олон гэрэг тоглорсон байдаг. Дээд шүүхийн шүүгчтэр хэрэг болгоныг ингэж унших хэвээр юм уу? Эсвэл хууль хэрэглээний нөлөөл байдлыг хангах хэвээр юм уу? Энэ чиглэлд одоо ямар хариулт авах вэ? Дээд шүүхийн одоо хэрэг хүлээж авах шалгууруудыг өөрчилсөн үү гэсэн ийм асуулт асуув. Тодорхой хэрэг маргаан дээр нэг хуулийн заалтыг хоёр өөрөөр хэрэгжүүлсэн маргааныг дээд шүүх одоо авч үзэх хэвээр. За энэ дээр одоо ямар өөрчлөлтүүдийг оруулж яана гэсэн юм. Йоо дээд нэг өнд одоо. За Батгуур гүшүүн 1 минут. За эхлээ хариулч сандгийн бямц. Би 1 минут аа. За хариулсны дараа авч гэхдээ. За Батгуур гүшүүн 1 минут. Шүүхийн ерөнхий зөвлөлийн үндсэн хуулиар тогтоосон шүүгчийн араа тус байдлыг хангах, шүүгчид хариуцлах тооцох эрх хөхий байгуулах. Шүүхийн ерөнхий зөвлөлд 10 гишүүнтэй 5 одоос орон тоо нэг шиг шийдтэй байхаар ингэж орж ирж байна л да. Тэгэхээр бус улсуудын одоо туршлага, бус орнуудын туршлага ямар байна? Энэ дээр юу юуг нь авч хэрэглэвэ? Яг энэ шийдэл маань бол хэр зэрэг оромжтой болж байгаа юм бэ? Хамгийн сүүлийн асуудал энэ шүүхийн шийдвэр одоо биелдэг, хэрэгждэг байх хэвээр. Гэтэл одоо захиргааны хэргийн шүүхийн 10%, иргэний хэргийн шүүхийн 40% нь хэрэгжилт. 40% хэрэгжилттэй л байна л да. Тэгэхээр шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажил бол тусдаа хуультай ч гэсэн шүүхийн шийдвэр биелэх хэсэг нь одоо шүүх хурал тэрний хууль хэрэгжилж байгаа олон зүйлээ шалтгаана. Тэгэхээр шинэ хуулинд одоо энэ асуудлыг яаж авч үзвэ? Ийм асуултуудад хариулт авъя. За бямц дээр асуулт хариулна. Сандгийн бямц. За эхний асуултанд байрвалч энэ шүүхийн тухай хуулийн олон нийтэд мэдээлэл хэрэг өгсөн бэ, хилцүүр хийсэн бэ гэдэг асуудал ярьж байгаа маа. Тэгэхээр 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийгдсэн. Энэ үед бас шүүхтэй холбоотой энэ хараа тус байх, шударгасыг тогтоох энэ чиглэлээр тийм үү? Маш сайн хилцүүрүүд хийгдсэн. За үүний дагуу 2020 оны 4 сард Монгол Улсын Засгийн газар шүүхийн тухай хуулийг их хурлд өргөн мэдүүлсэн. За үүнийг одоо хилц хэсэг нь бол 4 сар шийдэгдсэн. Энэ үед бол анхны хилц хэсэг шийдэх үед бол чуулган байнгын арга маш сайн хилцүүл хийгдсэн. За дараад нь ажлын хэсэг байгуулагдаад үндсэндээ 3-4 сар ажиллаж байгаа. Энэ хугацаанд ажлын хэсэг нь 2 удаа хилцүүл хийсэн. Монгол Улсын ерөнхийлөгч бас шүүхийн багц хуулиуд санаачилж их хурлд өргөн мэдүүлсэн. За үүнтэй холбоотойгоор бас их хурлын чуулганы хуралдаанд бас тодорхой асуудал яригдсан авах мэдэх баг. За үүний дараа бас ардс намын бүлэг дээр мэдээлүүд хийгдэж, за мөн Монгол Улсын ерөнхийлөгчдөө бас тодорхой танилцуулга мэдээлүүд хийгдэж. Ерөнхийдөө бол шүүхийн тухай хууль маань түрүү ярьсан шүү дээ, 2 парламент дамжаад, 3 чуулган дамжаад хилэлцэгдээд одоо батлагдах гэсэн хилцүүл хийгдэж байгаа. Энэ хүрээндээ бол олон нийтийн юмнууд нээлттэй ил тод одоо байнга хилэлцэгдэж байгаа. Улсын хурлын нэг онцлог бол улсын хурлаар хилэлцэж байгаа асуудал болгон олон нийтээр шууд ил тод явдаг. Хилэлцэх хэсэг нь анхны хилцүүлэг нь эцсийн хилцүүлэг нь эцсэл нь батлах нь бүгд ил тод явдаг. За мөн одоо ажлын хэсгийн хуралдаан, байнгын хорооны хуралдаан, чуулганы хуралдаан бүгдэрэг ил тод явдаг. Бүгд л одоо бүх шатандаа олон нийтийн санаа бодлыг сонсох,
санал хилэлцүүлэг хийгдэх юм бололцоо боломжор хангагдаж явдаг. Тийм болохоор энэ үднээс бол шүүхийн тухай хууль бол харьцангуй одоо юу гэдэг юм сайн хилэлцэгдсэн хилэлцүүлэг хийгдсэн гэж үзэж байгаа. Гэхдээ мэдээж асуудал байх юм бол бид бас алдахгүй алдаж болно. Энэ алдааг бол цааш зас залруулах нь бас нээлттэй байгаа. За хоёр дахь асуудал дээд шүүхтэй холбоотой асуудал согц шүүх хариулт 86. За мөн За 86 ажлын хэсэг цэндийн цогт шүүгч. За Баттөмөрөг шүүний улсын дэд шүүхийн шүүгээр хэлсэж байгаа хэрэг хүчингүй болж өөрчлөгдөж байгаа хувьтай холбоотой асуултанд хариулъя. Тэгэхээр сүүлийн 5 жилийн статистикаар бол эрүүгийн иргэн танхим дээр бол доотлол нь 42.4-ос дээдлэл нь 50.1% энэ анхан болон давзаалцчны шүүгийн шийдвэр бол хэвээр үлдэж байгаа. А иргэний хэргийн танхим дээр бол доотлол нь 53.7-оос дээдлэл нь 63% хэвээр үлдэж байгаа. Хэвээр үлдэж байгаа хувь нь. А захиргааны хэргийн танхим дээр бол дээдлэл нь одоо 66.2% хүртэл хэвээр үлддэг. За ийм тоо гардгаа, энэ бол статистик. Тэгэхээр шат шатны шүүхийн байдаг учир холбогдлол ялангуяа дээдчтний шүүхүүд бол доод анхан шатны давзаалчны шүүхийн шийдвэрт гарсан алдаа оноог бол хэргийн оролцогчдын гомдлын үндсэн дээр засаг залруулах ийм үүрэгтэй оршин байдаг. А тэр чиг үүргээ хэрэгжүүлж анхан давзаалчны шүүхэд шүүхийн шийдвэрт гарсан алдаа оноог бол засаг залруулдаг. Тийм учраас бол шүүхийн шийдвэрийн өөрчлөлт бол ийм тодорхой хуваар бол ингэж өөрчлөгддөг. Энэ нь бол байж байх ёстой зүй ёсны ийм өөрчлөлт юм аа. За энэ өөрчлөлт дотор бол бүх төрлийн өөрчлөлт багтж байгаа. Тухайлбал одоо анхан шатны шүүхэд гаргасан нэхэмжлийг хэрэгсэхгүй болгосон доотчны шүүхийн шийдвэрийг бүхэлд нь хүчингү болгоод нэхэмжлийг хангаж байгаа тэр өөрчлөлт ч орж байгаа. А нэг хуулийн зүйл заалтыг буруу барьсан тий 17 дугаар зүйл гэж барихыг 18 дугаар зүйл гэж барих хэвээр байсныг 17 дугаар зүйл гэж барьсныг дээчтний шүүх залруулж байгаа тэр өөрчлөлт хүртэл энэ тоонд ордог. Тийм учраас одоо бүх одоо тэр өөрчлөлт бол өөрөө доочныхаа шүүхийн шийдвэрийг 100 За цэндийн мөхөрөглөх шүү.